Танд хэрэгтэй үгийг хэлэх өнөөдрийн өглөөний хүн хэн байх бол? Таныг түүнтэй холбох төлгөөн Их дэлхий радио 107. Их дэлхий радио 107. Өглөөний хүн. Палес. Оливийн тусны худалдаач, математикч, физикч, одон орон судлаач, мөн дээр нь эртний 7 мэргэний эхний гэгдэх Палес нь манай эртний өмнөх 620-с 546 он буюу өнөөгийн Туркийн баруун хэсэгт орших Милет хотноо мэндэлсэн аж. Амьдралынхаа турш ор ганцаар ажиллаж улс төрд хуруу дүрж яваагүй гэх эл суут сэтгэгчийн ямар нэг зохиол энэ цаг үеийнхэнд өвлөгдөн ирээгүй хувь дутсан гэлтэй нэн харамсалтай санагдана. Гэсэн ч тэрээр 1 жилд 12 сар буюу 365 хоног мөн 1 сард 30 хоног байдаг хэмээн тооцоолно гаргаснаар та бидэнд цаг тооны хонолыг үлдээжээ. Хэн хамгийн ухаантай гэж хэлүүлэхийг хүсэх вэ? Сарн нарны тусламжтайгаар гэрэлтдэг болохыг анх олж тогтоосон Палесийг тухайн үеийн удирдагчдын зөвлөлийн зүгээс Грекийн хамгийн мэргэн ухаант нар тодруулж улмаар шижир алтаар уруулсан номын тавирыг түнд хүргүүлсэн аж. Харин Палес даруух нар өөр нэг ухаантныг нэрлээд тэр л энэ бэлгийг авах ёстой гэд буцаасан боловч заасан хүн нь 3 дахь мэргэнийг нэрлэж мөн дараагийнх нь татгалзаж өнөө хүнэт бэлэг 7 мэргэнийг дамжсны эцэст эргээд л Палест очсон гэдэг үлээ. Ийм явдал үнэхээр болсон ч вэ, үгүй ч вэ. Энэ яриа дүүгээ нэг нь ам дамжин яригдсаар ямар тааш та бидний сонорт хүрэхийг бодвол энэ нь нэг зүйл ойлгуулахыг зориод байх шиг. Чухам юу вэ гэхээр хамгийн гэх ойлголт нь магадгүй бүх хүн хүлээн зөвшөөрсөний дүндэл сая нэг хүчин төгөлдөр болж мэдгч. Энэ нь тухайн нэг хүний бодолдол биелэлээ болох болов уу? Бодоод үзсэн ч тэр хамгийн их багаас эхлүүлээд энэ төрлийн цензур нь яавч орчлон бүхэлд нь хамрах хэмжээнд туйлын үнэн байхад бэрх санагдана. Тэр тусмаа хамгийн мэргэн ухаантай гээд бодохоор ямар ч ирүүл хүн эмээхэр гуншин шиг сонсогдох бусуу. Палесийн хувьд мэдээж эсэргүүцэх хүн үгүй ч манер өөрөө биднээс хол илүүг сэтгэн эргцүүлэх байна. Ямар тач тэрхүү үнэтэй номын тавирыг хизээж гардан авахгүй анханасаа тодорхой байсан ч юм шиг. Шилдэг нь хэд ч вэ анхдагч нэг л бий. Байгаль орчныг судлан шинжилсэн анхны эрдэмтэн бол Палес аж. Тэрээр нар хэртэг үзэгдэл нь сар халахалж буй явдал хийгээд диаметр нь тойргийг 2 тэнцүү хэсэгт хуваадаг мөн тэнцүү талд гурвалжны бүх өнцөг адил хэм үүсгдэг зэргийг анх нотолсон бөгөөд Мисрийн цац суургуудын өндрийг анх сүүдрээр нь тооцоолж олсон эрхэм юм. Түүний эл ололт амжилтыг хамгийн шилдэгт өөрөө суралц мөн хамгаас шилдэгт бусдыг сурах гэсэн үгтэй холбон харахад Палес шилдэг гэх утгыг ямар ч сайн хэмээх ойлголтоос хангалттай ялган олдуулсан гэлтэй. Их сэтгэгчийн та бидэнд үлдээсэн үг бүр нь хялбар тайлагдахгүй онс мэт сэтгэгдэл төрүүлэх тул би дээрх асуулгынхаа хүрээнд багхан хадуурмаар санагдав. Тэгэхээр шилдэг гэж чухам тухайн нэг хэсэг хүний бөөгнөрл дундаас ил товын гарч ирэх явдал уу эсвэл бусдын олж хараагүй нээн илрүүлэх оюун бодлоо гэдэг харахад мэдээж мэт боловч яг тулаад ирэхин цагт тесрэх бөмбөгний улаан ногоон утасны алийг нь таслахаа мэдэхгүй байхтай ижил юм. Нэг жишээ авах Томас Альва Эдисоны үед цахилгаан өсгөрийг түүнээс илүүтэй судалж мэдсэн хүн үгүй мэт байсан биз. Гэтэл тийм биш. Харин Эдисоны дор ажиллаж байсан Никола Тесла тогтмол гүйдлийн учрыг олж харснаар түүнээс нэг том алхмын урд байв. Тэгэхээр Палес олон зүйл дээр анхдагч гэдгээр цор ганц мөн дээр номын алтан тавир бусад 6 мэргэнд эргэж чөөгүй гэдгээр тэр үеийн Грекийн мэргэн ухаантан гэгдэх нь үнний ортой болно. Амьдэрсэн ч үхсэн ч ямар ч ялгаагүй. Цэцэрхэх дуртай нэг нь Палесаас амьдрал үхлээс ямар ялгаатай вэ гэж асуухт нь тэрээр ямар ч ялгаагүй хэмээн хариулсан аж.
Төв цэг гэмээр ийм асуултанд төвөггүйхэн хоёр үгээр ийм хариулсан нь яг голыг нь онсон юм шиг. Тэнэгүүдийн дунд цэцэн явахын зовлон гэж байдагчлан магадгүй суутны маань хувьд амьдрал тийм ч байгаад баймар санагддгүй байв уу? Эсвэл өгсний дараа илүү дээр нөхцөл байдалтай золгоно гэж бодогчдод ийм зөвлөснө үү гэдэг л сонирн байна. Арай гүн хараар бодоод үзэхэд хэнд ч амьдралаас хөл рүү зүгтах ерөнхий хоёр шалтгаан байхын нэг нь энд үнэхээр өөрийг нь баясгах юу ч үгүй мэт санагдах, нөгөө нь шаналл тарчлалын далаа живэгч үгүй, гэтлэгч үгүй, сар булцаар төгсөх нь тодорхой ирээд болов. Гэхдээ зовлон руу унгах төмөн нүх байгаа бол эндээс гарах амсар гэж байж таарна. Тиймээс тэр хүн нэн төрөнд хөл доор нь үүрлэн бужигнаж буй өтөөрхөө харах алзыг харж дуу алдах бус зөвхөн дээш харуул амьдралын боломж гэрэлт гарцыг хараасаа гэх байна. Учир нь Палестч хүн ийм аргаар өөрийг нь ядуу гэж дооглон доромжлогсдын амийг таглаж асар их орлого олсон удаатай. Тэрээр тарчиг амьдралдаа гутарсандаа бас 50 цаг хүсэхдээ хэдэн жил тэнгэр ширтэн од гаргийг шинжсэн гэдэг. Энэ ажиглалтын ханданд Палес аргун ургац сурах жилиг урдчилсан мэдэж улмаар Милетотын тосны ургамал тариалдаг бүх талбайг түрээлсэн авч үр төрөө боловсрч гүйцэхэд харин хангалттай байж хус их ургацыг хураасан аж. Тэгвэл Палес яагаад өгөхгүй амьдэрсэн бэ? Ялгаагүй юм чинь өөхөх хэрэг юу вэ? Хэмээн тэр инээд алдан хариулахдаа амьдрал дайн юм бол ухарч буйн ялагдагч байх нь элбэг тул. Үлдгэсдийн өмнө тийм дурсагдахыг яавч бодохгүй хөнгөлтэй ямартааш юу ч үгүй хүндж итгэл байдаг гэсэн үгэндээ байхыг бодоо үз. Гэхдээ Палес аз жаргалыг үүсгээгүй. Харин ч би эрүүл сэтгэл санаа тайван бэлэг авьяасаа хөгжүүлж буй тэр хүн л чухам жаргалтай гэснийг нь бодоход тэр өөрийн байгаа байдал хийж буй зүйлд ямар их сэтгэл хангалуун байгаа вэ гэх тайвшрал өөрийн ирэхгүй төрнө. Эргцүүлэмж үхээ энэ яриагаа төгсгөн эрхэм гүн ухаантны хэлсэн нэг өгүүлбэрийг уншигч танаа хүргэхэд олон үг огт хэрэггүй харин нэг сайхан сэтгэл шингэсэн ухаалт үгийг олж хэлэх нь нэн чухал гэсэн байх.